Сайн басна та бүхэн энэ жимд нөхөгий. Тэгэхээр та бүхний гэрлийн шуун Томскил болон цэгийн бочноор сууж байна. За энэ 7 өдрийн крипто зах зээл болсон онцлог гэж үзсэн өөрсдийн зүг сонслох гэж үзсэн мэдээлэл та бүхэнд өргөхээр хэлсэн байна. Би ганц л юм онцлоор байна. Хаалнг олчлоо. За юм л юм онцлоо. Тэгээ хаалнг боллоо. За тэгээ хаалнг болоод яг сүртэй юм болох юм шиг хүлээлттэй ингээд амир юутай одоо хүлээлт өндөр тавьсан байж магадгүй. Гэхдээ ингээд хаалнг боллоо гэж болоо шүү. Ер нь бол тээ. Но шинэ жилд нэг 11 50-с байжсэн 12-т нэг шампанз бодолж буцаад компьютер дээр сонсдог шүү дээ. Тэгэхээр нэг тийм хөл юм боллоо. Үлдэн нь бол хугацаанд алгач чинь тийм хастаал гарч ирнэ лээ. За тэгээд биткойн хаалгаас хойш нэг сонирхолтой үйл явдал болсон. BlackRock-ийн одоо нэг BlackRock-ийн ETF-лоо орж байгаа мөнгө устгалтыг болсон. 4 сарын 24-ний өдөр ерхэд бол BlackRock-ийн ETF-лөө ямарч мөнгө ороагүй гэсэн юм байна. За тэгээд энийг яг хоо би бол холбоо сайвлахтай энэ Мока Шинзо 2-ын Америк хатарсантай холбоотой тийм байж магадгүй гэж бодож байгаа. Ямар ч хамаагүй юм, ямар ч хамаагүй. Гэтэ нэгэн цаг хугацаанд болно гэж сонирхолтой байна. Тийм сонирхолтой. За тэгээд яа тийг болч юм. Яг хоо ETF-үүд энэ тунгаас ийм юм болдог. Энэ ямар нэгэн байдлаар сайн бас муу гэсэн үг бол ерөөсөө биш. Үгүй л аваагүй байна л гэж. Тийм аваагүй байна л гэдэг зүйл яригдчихж байгаа юм. Бэлээ. Энэ бол тийм муу гэсэн бол юм үгүй биш юм байл шүү. Тийм ээ. Ер нь бол боруу бид өөрсдөө сайхах хэрэгтэй. Заавал нэг мөнгө орж ирж явах хэрэгтэй юм шиг тийм. Хүлээлтийг өөрсдөө тавьчаад тэр хүлээлтэнд нүрэхгүй болонгууд жоохон мокко шиг санагддаг юм. Аа яа. За тэгээд Grace гэх юм ааса. Энэ хон юу? Grace гэж нэ Хонконг нөгөө 4 сарын 30-нд ETF нээлттэй гэхээр байгаа. Тэн трейд нэгтлэн тэгээд ерхэд бол фи байхгүй юм лаа. Яг гойд тоотлоо. Ерхэд бол spot ETF өдрийг тийм их адил хажиглагдлаа тий. Сая 10 хэдэн компани ETF гаргалаа гэхэд бас ерхэд бас нэг хэдэн сарын хугацаанд ямар нэг фигүү арилж явах боломж юм лээ олгосон. Одоо Хонконг бол яг энэ сайн жишгийн шууд аваад өөрснөө шингээгээд гарч эхэлж байгаа л та. За тэгээд дараагийн мэдээ нь бас BlackRock-тай холбоотой мэдээ. За энэ Twitter дээр owner Archax тэгээд BlackRock ингээд бүгд нэг хамтлаа гэж байгаа юм шиг мэдээллийг HBAR Foundation өөрсдөө хийцэн. Тэгээд олон хүмүүс ч гэсэн яг ганцхан бич яг ингээд унган англитэй хүмүүс хүртэл гэж ойлгосон байгаа байхгүй юу? BlackRock өөрийнхөө тэр нөгөө хөрөнгийг HBAR гэдэг энэ хөтөлбөрөөр ингээд токенжуулаа гаргацлаа гэдэг юм бүгд ойлгоод тэгээд HBAR гэдэг coin нь ингээд өгцөн. За одоо бол онцсон байгаа. Шалтгаан юу байсан бэ гэдэг юм бол BlackRock гарч ирээд за манайх бол HBAR-тай ямар нэгэн хамтын ажиллагаа бол байхгүй шүү. Яхуу. За. А тэгээд HBAR-ын зүгээс бол энэ чинь ямар нэгэн мэдээлэл хийгээгүй юм байна лээ. Coin graph өөрчлөсөн юу болсныг нэг асуух гэж үзсэн. Хариугаагүй юм байна лээ. Тэднийх бол ингээд Archax owner-аа болонгууд BlackRock-ийн фондыг хідүүлээ. Йоо одоо энэ фондын блокчейн дээр ингээ гарч ийлтэй өөрөө шийдвэр гаргаад гарангуутаа BlackRock-ийн одоо юугийн хөрөнгө манай энэ платформд токенжлоо гэдэг юм ингээ ярьсан. Тэнгууд аа BlackRock-тай хамтчлаа гэж бүхэн ойлгохоор юм мэдээлэл цацсан байгаа байхгүй юу? Тэгэхээр унган англилтэйсэн ч гэсэн чи буруу ойлгож болно гэж байна. Тийм. Тийм, миний англилний төв шин бас нэг сайн биш гэдэг. Яг нь бол HBAR-ийн ханшаар нэлийн өндөр өсөл үзүүлсэн гэсэн тийм. Аваг он болчихш. Тэгэд энэ жоохон тийм хүмүүсэд хөрөлдөсөн мэдээлэл болоод хөрөв. Тийм яг гоо. BlackRock бас иймэрхүү зүйл болсны дараа ч гэсэн ихэд нэг жоохон зүг болчих гэж талтай штэ. Жишээ нь ETF ботлогдлаа гэдэг мэдээ ордон нэг гарсан нэг худал мэдээ бол таараад яг гоо тийм алстаа бол ботлогдож таарсан. Тэгэхээр яг HBAR гэсэн хаа зүгээр уулзалтууд хийх нь хийцэн баг. Яг нэг альбисэр хоорондоо тохиролцоогүй байгаад л HBAR-ийн жоохон шийдэмгийн төрөмгийн хандсан жоод үү бас Шинзо шиг. А ядраа даа. За дээр энэ хооронд юу басан? Big 4 гэж ярьдаг. За та ингээд санхүү мөнхөө ч юм уу нэгтлэн бодох хүчлээр төгссөн ч юм уу тийм ойртны найз мэйз байвал асуугаарай. За юу байдаг вэ? Том дөрвөн одоо нэгтлэн бодох бүртгэлийн аудитын компаниуд юу байд юм бэ гэдэг. Тэгвэл энэ чинь одоо ингээд ордог дөрвийнх нь нэг нь KPMG гэдэг газар байдаг. За KPMG-ийн Канадах салбарын хийсэн судалгаа байна. Тэнгут өнгөрсөн буул ран ба энэ буул ран дээр 21 оны буул ран ба одоо энэ буул ран хоёрын хооронд ямар ялгаа гарсан бэ гэдэг судалгаа хийсэн байна. За энэ судалгаанд нь бол 65 компани оролцсон байгаа даа. Тэгээд юу гарсан бэ гэдэг ихлээр өнгөрсөн удаагийн буул ранаар хөрөнгөхийн 10 хүртэлх хувийг крипто болгосон тохиолдол нь бол ингээд нийт оролцсон компани 5.1% 20% нэсэн байна. Одоо бол 3.1% одоо ингээд нилээн өссөн байгаа 33.9% болоод өссөн байгаа юм байна. Тэгээд юу оролцсон одоо энэ буул ран дээр болонгууд оролцсон компаниуд нь крипто авахдаа 75% шууд кило шигээр авчиж байгаа юм байна. Одоо биткойн бол биткойн өөрчлөлт авдаг юм. Итэр нь бол тэр юм уу гэдэг.
Урд нь бол яг хуу энэ олсон компанид 29 мөнгө ерөөс ийм үйлдэл гаргаж байсан гэсэн. Бидний крипто төхөөрөмж урлаг гэхдээ яг шууд бусаар гарч юм уу? Одоо нөгөө нэг trust шууд бусаар одоо л ETF бий болсон. ETF байгаагүй юм уу? Trust гэдэг ч юм уу? Эсвэл тэр нөгөө нэг DOT одоо гэдгээр юм уу? Өөр агаар шууд бусаар хөдлөж чаддаг байсан гэсэн үг. Тэ тийм нэг тайлбарлалт хаа ядрах та тий. За окей. Ямар ч үхний байдлаа шууд өөрсдөө аваад хилчижил байгаа юм тий. Тий. Тэгээ одоо ер нь бол байгууллагууд яг ингэж хэвчтэй очиж байгаа учраас тэгээд энэ яг нэхлэн бодох хүмүүс бол нэг асуулт үүсэн заяа. Монгол компани одоо Монгол Microsoft одоо Microsoft-ийн солиод нөхөр гарч ирээд манай компанийнх одоо илүүдэл мөнгөөрөө биткойн хөдлөж авсан. Тэгээд наад тах бүртгэл гэдэг нь бол чам асуудалтай тулж магадгүй. За ихтэй нэхлэн бодох бүртгэлийн IFRS гэдэг стандарт дээр биткойн ингэж бүртгэл шүглийн тийм зөвлөмж маягийн боловс аль дээр гарцсан гэдэг мэдээ бол гарсан байсан. Тэгэхээр шавал болоод байна шүү дээ. Тийм. Эсвэл хүмүүс бол тэрийг уншиж байгаа чинь бол гайгүй байх. За тэгэхээр нэр сүмнээс яг нэг Монгол тип компани гарч ирэхгүй тий. Хийл та. Аа компанийн илүүдэл хөрөнгөөр одоо ингэж юу авцсан гэхтээ. Манай компани аадлах шүү дээ. Тэгээд энэ дараа бас нэг сонирхолтой юм болсон нь заяа. Аа өнгөрсөн 7 хоногт ажилтгцэн нэг тренд нь олонгод биткойн өсөлтийг юу давсан байгаа. Мим койн болон лейер нэг төслүүдийн одоо койнуудын өсөлт давсан байгаа. За энэ нь юу илгээд байна гэхээр ингээд нөгөө алтсийн буюу биткойноос босгон койнууд ингээд огцсон өсөлтүүд орж ирэх гээд ер нь хаалгагшаад хүлээгээд байгаа дээ шүү гэдэг зүйлийг хэлэх гээд байгаа. За тэгээд бас алтсийн ирж байгаа тохиолж магадгүй гэж юм шиг. Тэр нөгөө Mustache гэдэг нэртэй Twitter байдаг хайхтай хүн бол ингээд анализ хийсэн байлаа. Wake up method-ийн даваа бол одоо total хувь буюу altcoin-уудын чинь энэ хашийн одоо ингээд график-ийг харахад одоо энэ wake up method-ийн даваа бол одоо ингээд засуу хөдөлгөөн орж ирээд одоо дээш өсөхөд бол бэлэн болчиход байна гэдэг зүйлийг ирсэн байлээ. За энэ дээр яхаа skills хийх санал нийлэх нь total хувьд шинжилгээ хийвэл харагдах ба. Аа за окей тэгвэл шинжилгээнд нэг даалгавраад болж байгаа юм тий. Одоо тэгээд юу басан? Дараагийн мэдээ яхаас үнийг зүйл анхаарлах бол одоо крипто өсгийн хэрээр одоо криптоло хөнгө оруулж байгаа битамаас ашиглаж байгаа хүмүүс таагүй нэмэгдэж байгаа. Тэгмүүт крипто скамд өөрснөө аягүй их явж байна. За Монгол бас аягүй их явж байна. За би одоо Tomskill гэдэг нэрийн Instagram хаяг дуурайсан фейк хаяг зөндөө олон хүмүүс л бичиж одоо сүүлд бүр монголоор бичдэг болсон байлаа. Тэгээд өчийн хүмүүс ийлэг юм уу? Тэгээд тэрнтэй адилхан бас нөгөө нэг Binance Монгол дахь хэмжээний нэрийг барьж хүн залсан ч юм уу тийм тохиолдол бас гарсан байлаа. Тийм учраас ийм их скамдас боломжтой байгаараа тэгээд метамаск ашиглаж байгаа хүүхэн бол ямар сонирхолтой метамаск холбож ийн вэ гэдгээ маш их бодолцох хэвээр. Тийм. Тэгээд аль болох ороод салгаад бас метамаскийнхаа апдейтийг тогтмол хийх юм байна шүү. Ер нь бас тийм. Одоо жишээ метамаск ашиглах боломжтой андахгүй бол энэ чинь нэг wallet дээр бүх asset чинь байж болохгүй байхгүй тийм. Жишээ нь одоо энийг airdrop хийхдээ тэгээд метамаск холбочлоо хөө тэнд байгаа бүх asset чинь алгуулч магадaltaй байхгүй. Аа лоор болох магадaltaй учраас ихэд бол нэг жоохон эргэлзээтэй байгаа төслүүдийн евро зур эйдропыг сонгож байгаа бол шинэ метамаск нээж агаад тэндээс ирэхэд жоо юм try хийх юм хэрэгтэй. Явал зүгээр. Одоо бидний хувьд болохоор яг арай нэг арталт нь Binance ба арталт нь нэлийн том том хөрөнгө оруулагч нар байгаа гэдэг утгаар арай гайгүй ихтгэл найдвартай гэсэн төслүүд дээр яваад байгаа учраас тарцсан гайгүй яваад байгаа. Тэгэхээр зөндөө төслүүд бол спонсортой явж байгаа гэдэг. Тэгээд тийшээ янз бүрийн байдлаар үнгүй NFT өг юм уу гэж хэлсэн. Тэр хүн зүс юм гарах юм бол альх шинэ метамаск нээж агаад орол зүгээр. Тийм. Тэрээс нь бодит төслөөс ч гэсэн яг айлхан дуурайлга ажилтдаг тий. Нэг цаг тасал өөрчлөж байгаа. Фишинг гэж байна шүү дээ. Тий. Одоо вебсайт нь дээр дараа жижиг тасалтай юм байна. IS-ийн нэрс өвчтсэн юм аа. За тийм их байдлаар залингаас ус сэргэсэн зүгээр баха. Би ч бас уртан цагтаас уучлаарай. Уртан сэргээд ажиллаад шүү дээ. За тэгээд энэ одоо криптогийн дараагийн тийм юу вэ гэдэг тэгвэл одоо өмнө нь 22 оны 12 дугаар биткойн ordinals гэдэг авчихсан тий. BRC20 токенууд гэж. Одоо тэгвэл runes гэдэг юм авчихсан шээ. За Ethereum солонотой адилхан биткойнер ингээд төсөл гаргаад суйрлуулад одоо coin token гаргаад байна гэсэн үг. Тэгээд энийг болонгуут developer Cassie Rodarmor гэдэг хүн бол хийсэн юм байгаа. Тэгээд энэ Runes гэдэг төслийн ecosystem-ийн зураг одоо энэ харагдах бах. Тэгээд энэ төслүүдийн одоо coin-ыг огцон өсөлт үзүүлэх магадлалтай. Тэгээд давхар биткойны NFT авсан хүмүүст шинэ coin гарах юм бол тэгээ airdrop хийж coin-ыг өгөх тийм шиг байлээ. Тийм учраас та яг хуу шууд мөнгө оруулах гэж байгаа юм биш зүгээр энэ талын мэдээллийг аягүй сайн аваад энэ шинэ юмний бас нэг хэсэг нь болох юм бол энэ дүнгийн эхлэлж байгаа учраас та ингээд энэ юу runes гэдэг биткойны runes гэдэг юм нас бол ер нь лоцроогүй байгаа шүү. Эхлэж байгаа юм тийм дүнгийн эхлэлж байгаа. Аа дүнгийн хаалгын болол араас нь эхэлж байгаа гэсэн үг. Тийм ээ. Ер нь бол тиймэрхүү шинэ төслүүдтэй ойрхон байхын даваат бол энэ ч нэг анхдагч гэдэг утгаараа шууд airdrop-ийн өндөр ашиг авах магадлалтай. Бидрүүлэгээс биомаркетийн хамгийн ихтэй байсан зүйл хэм бол
бид яг Arbitrum-ийн launch pool-ыг launch гэдэг үг бид яг анхнаас нь Airdrop-ийн судлаад хэрхэн хийх үг гэдэг дээр тамгийн жоох таскуудын хэрхэн бийлүүлэх талаас аавар оруулсан. Тэрийг ерөнхийдөө бүгдийг хийсэн нь дунджаар 700 сая орчим долларын ашиг бол хийсэн те. Тэгэхээр ерөнхийдөө ийм их төслүүд дээр анхнаасаа жоо холбоотой ийм их байдаг даа гэдэг талаар мэдлэгээ цуслах чийвэл зүгээр баг. Энэ талаас том нөлөөд бас мэдээлэлүүд оруулаад байгаа. Telegram дээр бид бол том нөлөөний төлхөө оруулж байгаа. Тэгээ би бус платформ дээр ашиглаж байгаа гот. Тэд чинь токсик штэ гэдэг аа. Тэр ихдээ Telegram-аар ажиллах нэгдэд том юмс мэдээлэлд илүү ойрхон байна. Доор description дээр линк нь байгаа ш. За тэгээд эцэст нь мэдээлэл нэрэд орж чинь. Тэгээд криптоло та шинээр очиж байгаа хүн бол за бүр тгээс нэг хэлж байгаа хүн бол та гадны платформуудыг ашиглах гэж яриадах шаардлагагүй. Одоо тэг CoinHub, IDAX, XMeta, Codex одоо тэг дотоодын бичүүдээ бүгднээр нь бүртгэл үүсгээд тэгээд давхар нэг хэрэглэгчийн үйлчлэгээ боёо customer support-тай харилцаад үзье. Хэр урайлах нь тусалж ийн гүй юу гэдэг юм. Тэгээд энэ бичүүдийн хооронд coin agitation нашин цааш нь хөдөлгөөр үзчих хэрэгтэй. Тэгээд эхний удаа шилжүүлэхдээ бүтэн дүнгээр юу гэж шилжүүлж байгаа эхний хэлжинд ганц дүнгээр тийм төлөв төлөө чамаагүй баг шилжүүлээд үнэхээр очиж ивэл араас нь их дүнгээр явуулдаг юм уу? Яг нөгөө нэг control-с control-ыг хийх хооронд хайгийн өөрчлөлтөд тийм зайлангүй өөрчлөлт байгаад байдаг тийм. За тэгээд яг энэ шатыг давцсан бол та тэгээд Binance болон Bybit дээр дансны гэрээ. За одоогийн хувьд бол Binance бид нарт нэг оншруулах гэсэн байгаа. Хэрвээ Bit2-ын линкээр та Binance бүртгүүлэх юм бол аль ч нэг шилжилт 20% хөнгөлөгдөн. А тэгээд дээрэс нь KYC буюу одоо тухайн биш дээр өөрөө бүртгэлийг баталгааж болох юм бол 2 долларыг Binance-ийн зүгээс танд өгнө. А анхны ярьж байгаа 20 буюу түүнээс дээш доллараар бас хийх юм бол нэмэлт 2 доллар ингээд өгөх байгаа. Тийм ч бас энэ сайн бүртгүүлж а өнгөө 2 долларыг нь ядаж аваарай тий. Тийм би урд нь айгүй шимтгэлтэлт хүн байсан. Тэгээ крипто версийн ревлинкээр ороод 20 өнгөлөлч гисэн ш та. Маш сайн байна. Тийм реклад тий. За бас нэг сонирхолтой зүйл бол Tesla компани өөрт байгаа биткойн бол зарааг үстэл хадгалсаар байгаа юм байлээ. Тэгээд бас сонирх юм бол Binance дээр шинэ лонч бол тэгээ гарцсан байгаа. Raise нэртэй. Тэгэхэд бол энэ BNB таарыг хадгалдаг бол зур BNB хадгал зүгээр хадгалж яхаар лонч бол руу оруулаад эндээс баг хэмжээ зүгээр earn хийгээд шинэ гарчлаа лонч үлээс бас аваадах боломжтой байдаг. За тэгээд ихэ ETF мэдээ битсэн байна. ETF мэдээ сая ярьцсан. Тэгээд халдинг болчлоо. Одоо хизээ алтсан болох вэ гэдэг маш том асуулт ярьлаа. Дээр нас яг дайны асуудал төрүүл гамт нэлээ эвгүй байсан бол энэ лоноор хайцсангуу тайван урдны бөмбөглөө гэдэг мэдээ бол нэлээд том шок юмлт орж ирсэн хэдий ч бөмбөг бол газар дунаагүй. Ойролцоо хаашаа бодсон ойлгосонгүй жоохон юм жоок мэгтэй болоод дууссан. Зөрүүлд харвыг гэсэн боловч ерөнхийдөө жоохон дипломат харилцааг байна лээ. А нэг тийм хүн тавиад ахшгүй байна. Тэгэхээр энэ дайм бол ихэд ингээд дуусчих юм бол энэ фид бол гайг болов. Энэ фид одоо сонгуульч гэсэн харагдаж байна тийм. Энэ Монголын сонгуулийг яриаггүй. А гин даг мах дуурах шахаад. За тэгээд бид бол Гомбл гэх төслийн амбассадор болсон. Тэгээд тэрний хооронд 100 гаруй хүнийхээ бүртгэлийн амжилтаа үзсгэсэн. Тэгээд энэ хүмүүсээс 20 хүнд нь watchlist бол Гомблын баг өөрөө сонгоод өгчүн. За тэгээд өнөөдөрхөн гарсан мэдээ нөх юм бол Cellula гэдэг бас Binance Lab-ийн баг хэмжээний хүн болсон төсөл байгаа. Энэ дээр амбассадор тэгээ хүсэлт гаргацсан. Тэгээд зөвшөөрөгдсөн байлээ. Тэгээд энэ дээр ямар нэгэн байдлаар хүмүүсийг уриалж хийх юм байгаад үүсчтэй тийм давуу хэрэгч юм уу эсвэл мэдээ нэвтийн coin өгч юм уу боломж зарах юм бол офтата Telegram дээр оруулах. Telegram дээр оруулах нь даа. Тэгэхээр манай Telegram-аас бол бас давхар нэг дээрээ. За ингээд technical analysis-ийн болонлого шууд орцгоо. За хэрэг энэ үрт үзэж байгаа бол доор 59-г comment хийчих ярэ. Тийм ш. Ямар ч онцтой comment зүйл байна. За юу цаана. За хэдүүлээ. Техник шинжилгээнд дээр за total 2-ыг түрүүн ярих гэсэн. За тийм учраас total 2-ыгаа ярий. За ерөнхийдөө тэгээ Bitcoin dominance, Bitcoin дээр харж байгаа өнцгүүдээ ярилцъя. За мөн түрүүд лонг хэлэл яг хамтдаа арилжаа хийсэн. Ер нь бол хоёрч арилжааг яг нийтэд нэлттэй тавьчаад яг хоёр арилжаа хийсэн. За тэр маань хэрэг ямархуу үр дүнтэй байсан, яагаад гарсан, яагаад нээсэн талаараа ярий. За тэгээд Ethereum, за USDT dominance, за ерөнхийдөө altcoin-ууд дээр нэг бас баг зэрэг жижиг арилжаа хийсэн. За тэгээд бас BNB-ийн ханш сонирхолтой байгаа учраас энэ нэг дээр илүү төлхөө ярилцъя гэж бодчихлоо. Тэгэхээр жоохон урт техник шинжилгээ хийж магадгүй тэгээд залхаж ивэл жоохон хурдлуулаад үзчихээрээ. За тэгэхээр total 2-ийн үед. За total 2 маань бол altcoin-ийн нийт market cap байдаг ба. За тэгэхээр энэ маань дээшээгээ өсөх юм бол за мэдээж нөгөө бидний хүлээгээд байгаа altcoin season гэдэг маань эхэлнэ. За тэгэхээр за урд урдны хэд бол хэдүүлээ олыг ярихад бол за total 2-ыг таамаглахдаа за ихэд бол энэ батер нэг анх үнсэж яхад нь бол хэдүүлээ ярьж эхэлсэн. За ихэд бол энэ таз за ерөнхийдөө доороо л ингээд
маш сайн суппорттой байгаа юм байна. За ингээд дэжээс төрөх юм бол ерөөдөө бол өсөлтийн чиг хандлага руу орох юм байна гэж таамаглаж ирсэн. За юм түүнээс хойш ерөөдөө бол за дэжээ доо өвцсөн, чухал бус дэжээ гарч ирсэн, жижиг компол бак хөтлөнг орж дахиад өсөлтөөр орж ирсэн. Одоо энэ дөрөв нэлийн том өсөлтийн өрдлөнг үржилж хагаад энд юу болж байна вэ гэхээр одоо нөгөө нэг цах цайд мань угаасаал өсөлт дунал төсөлт дунал буюу үнцөө хөдөлгөн засвар хөдөлгөн үнцөө хөдөлгөн гэсэн маягтай хөдөлдөг учраас одоо л ерөнхийдөө нэг шахан засвар хөдөлгөн орж ирж байна гэж минийд бол дүгнжин. Тэгэхээр засвар хөдөлгөн бидэрт яг ямар боломжийг өгдөг вэ гэдэг талаар зүгээр яг бодох юм бол мэдээж хэлтүүлээ. Өндөр өсөлтөн дээр энд фом орж ирсэн бол за эндээс л ерөнхийдөө сэтгэл зүгээ барай жоохон уналтыг хүлээ, correction хүлээ гэсэн бол за correction бол бидэрт тохиромжтой орох дайжгүй цэгийг бол гаргаж өгч дээ. За тэгэхээр магадгүй total 2-ийг энэ total support дээр дайжгүй support ерөнхийд аваад авах юм бол altcoin руу хөрөнгө оруулалт хийх юм бол дайжгүй гэж миний бод дүгнэж дээ. Тэгэхээр энийг бол яагаад тэгэд дүгнэж авах хэрэг. За энд бол энэ юм дайжгүй correction дэгээ зэрэгцээ бас daily дээр харж байгаа учраас мөн дайжгүй bullish potential зэрхэн үүсчих юм болоо гэж хараад байгаа. Тэгэхээр ерхдөө бол энэ correction-ыг харж агаад дэж ерөнхийдөө за энэ доош ирэхгүй ч гэж магадгүй за эсвэл доош ирэхдээ шидэрч магадгүй. Гэхдээ ямар ч байсан оролт хийх 3 цаг байгаа гэдэг бол бид зөндөө ярьж байгаа. За тэр нь за ерөнхийдөө энэ дахиад тайлбарлачих. Оролт хийх ерөнхийдөө бол цэгүүд айгүй ойлгомжтой байдаг. За хүмүүс бол сонь цэг дээр айгүй ошоод за яг энэ голд байхад одоо энэ хавь шорт нэгээд стоп лосоо дээр доор яг нэг хэрцэх нэг арилжаа хийх хандлагатай. Тэр энэ айгүй буруу төлөв болчиход байна. За тэгэхээр ихэд бол хааш доошо мунж орж ирээд correction нь бол дээшгээ байдаг. Зарж жагаад эндээс жоохон авалт тэг авч амарж жагаад үргэлжсэн зарах хөдөлгөөн маань ийш орж ирдэг гэж ерөнхийдөө ийм хөө бүтцэдтэй явдаг гэж дүгнээд байгаа. За ихэд бол ерөнхийд л ихмэ трейдинг заа сургасан зүйлтэй. Тэгэхээр одоо ингээд ханшаарах юм бол унж жагаад correction төлөв орж ирлээ. Дараагийн уналт орж ирдэг. Тэгэхээр ихэд бол ханш мөнхийн унна гэж байхгүй ханш мөнхийн усна гэж байхгүй. Тэгэхээр ихэд бол унлаа, баг зэрэг амлалт хөдөлгөөн орлоо. Өрөвчлөлөд унлаа. За энэ яг тренд, энийг бол том трендер нь бол ихэд бол давын онцор харж байгаа юм бас. Энэ тренд гэж юу вэ гэдэг ойлгох юм бол бас хайрцангуу дэжгүй ээ. За ихэд уналт хийж байгаа цэг дээр хэдүүлээ дандаа л чиглэлийн дагуу арилжаанд орох хэрэгтэй болдог. За одоо ингээд ихэд бол би яг яаж арилжаанд орох вэ гэдэг талаар бас жижиг оролтын цэгүүдийг тайлбарлая те. За хэрвээ уналт үргэлжлээд дайжгүй bearish буюу доошоос тэр магадлалтай паттерн үүсэж байгааг хэдүүлээ. Эхний цэг үүсээд хоёр дахь цэг үүсэх үед бол ерөөдөө мэдэрнэ. За ингээд доороо хоёр цэгтэй. За ихэд ингээд үүсчихлээ те. За тэгэх юм бол ерөөдөө паттернуудыг ерөөдөө back test ч юм уу хуучин түүхээр нь харах юм бол ерөөдөө паттерн бол дээр доороо 3-3 шалгаж хагаад унчих ерөөдөө хандлага айгүйх харагддаг. За одоо эндээс жишээ шууд хараад үтчих. За ингээд 1 2 3 1 2 3. За ихэд бол дийлэх паттерн ихэвчлэн за энэ зүй тогтлол байж магадгүй эсвэл юу юм бөө мэд. За ямар ч хэсэн паттерн бол 3 3 шалгахчих гад байдаг хандлагатай байдаг. Тэгэхээр ихэд бол арилжаанд орох юм бол 3 дахь цэгээс нөлөө риск энжи. За риск энжи хийхэд гоё давуу тал нь юу болдгоо гэхээр stop loss харьцангуй бага тавигдчихдэг. Паттерныхаа ерөөсө дээр тавьчихдаг. За, risk entry хийж чадаагүй. Доош цэцэрлэн дээр нэг юм бол сэтрүүлээд паттерныхаа дээр тавьдаг. За, энэ daily дээр хаач учраас маш том stop loss тавигдэн. Тэгэхээр маш том эрсдлийг бас дагуулж идэх учраас аль хэв бага цаг дээр ингэж орвол зүгээр. За, мэдээж паттерны дээр stop loss тавигдж байгаа гэдэг утгаараа ихэвчлэн нэлээд том stop loss тавигддаг учраас ашиг төдий чинь их байх хэрэгтэй. Энийг хэдүүлээ нэг хөвгч үзвэл ядаж доошоо ингээд нэг 1 харьцах 3 харьцаад арилж авал хийх хэрэгтэй. Дижиж мөнгөний дүрмтэй мөнгөний менежменттэй явна гэсэн үг. За, сэтрэлтэн дээр нь орч хатаагүй байлаа гэж. За, сэтрэлтэн дээр нь орч хатаагүй хэдүүлээ доо харна. Доо харлаа. Доошоо сэтэрчлээ. Дахиад жижигэн bearish дээр нь үүсэх юм бол энийг add pattern нэг нь add pattern дээр оролтынхын даваа тал нь stop loss бас харьцангуй бага болчтой. Ягаад гэвэл том бэрэштэрнийхээ дээр биш дахиад доор нь үссэн жижигхэн бэрэштэрнийхээ дээр стоп лосоо тавьж өгөөд доош явуулчихдаг. За энэ хэрэгтэй аад дээр нэг явах юм бол тун дайжгүй
явчих гээд байдаг хандлагатай. Гэхдээ мэдээж яг зөвхөн энэ арга барилаар яваад ашигтай, та энэ ашигтай байгальтай миний хувьд яг ашигтай байгаад яхав. Ашиглаж чадахгүй, батарина буруу таних, за наан сэтгэл зүгээр унах ч гэдэг юм. Тиймэрхүү асуудлаас болж алдагдал хүлээх бол магадлалууд бол зөндөө байгаа. Тэгэхээр арилжаа хийхээсээ илүүтэйгээр яг өөрийгөө илүү сайн олж таних нь илүү чухал байх. Тэгэхээр энэд бол батаринуудаа эхний хэлжинд сайн зураад авчих. За хэдүүлээ. Яа чи өөрийгөө бэлтэх вэ гэхээр за энэд бол за trading view дээр төлбөртэй бол 15 ч юм уу за хүссэн цаг дээр backtest хийх боломжтой. За trading view төлбөртэй аккаунт бол нэг хэрэг байхгүй гэж үзэх юм бол ихэд ингэж яагаад backtest хийх боломжтой байдаг. Биндер. За тэлий дээр нь тавьж агаад. За ингээл энэ цааш ямарч ханш байхгүй гэж өөртөө дүгнээд. За энэ дараасаа ихэд бол shift-ээр дарж агаад баруун сумаа дарах юм бол ингээд нэг нэг candle-аар үржлээд явдаг. За энийг бол ихэд яг жинхэнэ данс шиг хандаад явах юм бол за ингээд ихэд одоош sell арилжаанд би орё. Гэж дүгнээд за энэ дэс ихэд хамгийн гоё зүйл нь юу гэхээр stop loss байшуулж болдог. TP-г бас байшуулж болдог. За ингээ харах юм бол явж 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 яагаад хизээ хаана ямар TP авж яана ямар stop loss авж яана вэ гэдэг нь нийтлээ харагдана. За одоо энэ хэд байл ямар их ашигтай арилжаа байлаа гэж дүгнэх юм бол хэдүүлэл break even-ийг бол down-ын дээр буюу low low higher low higher low higher low гэдэг учраас ерөнхийдөө бол stop loss хэвдэл хэрцэн үед үл менежмент хийгээд явах хэрэгтэй. За энэ дээр stop loss тавилаа. За ингээл ерхэд бол алдагдлаа бол ингээд хүлээгээд замчсаа стил ашигтай. За энэ хэдүүлээ мэдж байгаа төгсчөөс бол мэдээж айгүй сонио харагдана. Тэгэхээр мэдггүй байгаа төгтөр ханш бол яач болно. Эндээс маш том дайны мэдээ ч юм уу, маш том геополитик асуудал гарлаа гэж дээш доошоо савчих юм бол нөгөө хэдүүлээ эндээс орсон маш удаан барьсан сэсвинг арилжаа маань эндээ шимтгэлээ төлөөд өгдөг нэг савлгаан дээр бүх юмыг алдуулах юм хэмжээний эрсдлийг үүрх учраас энэ үчлэн backtest-а сайн гээд батарина сайн танаад яваарай гэж зөвлөмөр бол байна. За тоотлоо ирээд бол нэг юм хөө correction хийх юм буюу за тийм ажгүй bullish pattern-а ихний хэлжинд бол үүсэж байна гэж бид бол дүгнжээ. За энд бол ингээд нилээд үн сайхан таазлцсан энэ ингээд 3 сайхан шалгацсан байна. Зэн дээр бол 3 хүүхэд төлөв нэрлцэн гоо баг харагдаж байна. Тэгэхээр магадгүй дахиж ярэ шалгаад дэшисч магадгүй гэж дүгнэдэг байна. За ихэд бол дараа 7 оног байна уу? За энэ чинь тийм. За дараа 7 оны 2 өдөр ихэд бол Hong Kong ETF, Bitcoin spot ETF арилжаа эхэлнэ. За дүүнтэй холбоотой ихэд бол дайжгүй бас Bitcoin дээр bullish мэдээ байх өндөр магадлал байгаа. За ихэд бол хүлээлттэй үед бол тийм бол хэрцэн гоо жоохон сүүл рүү орж ирэх байх. Яг гэвэл хэдүүлээ BlackRock-ийн ETF гараад яг гарсан даруйд бол нэг худалдаа авахч байхгүй учраас ханшинд бол өөрчлөлт дараагүй. За ерөнхийдөө BlackRock сурчлагаа хийгээд олон нийтэд танилцуулаад хөрөнгө оруулагч нартаа зөвлөснөө хэсэд авах мэтэж хөрөнгө оруулалтууд орж ирсэнний дараагаар өсөлт орж ирсэн. За яг энэ удаагийн Hong Kong ETF дээр давуу тал нь юу нэхэр угаасаа BlackRock гаргацсан учраас хүмүүс Bitcoin юу вэ гэдэг нь хөрөнгө оруулагч мэдчихэж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө Hong Kong-д харьцангуй шууд худалдаа олдууд эхэлж магадгүй гэж дүгнээд байгаа. Тэгэхээр ерөнхийдөө дараагийн 2 өдөр хүртэл бол дайчин уналтын үед гараад ирэх юм бол бас баг зэргийн лонг арилжаа харах болов гэж бодоод байна. За биткойн. За хэдүүлээ төрөл хоногийн шинжилгээг нэг апдейт явуучаа. За төрөл хоногийн ямар арилжаа хийсэн бэ гэхээр за энийг бол ер нь яг live trade кин чааш юм даа гэдэг видео хийж явахдаа арилжаанд орсон. За тэгээд хуулам болгоод хил тоо тавиад явцсан. За тэрийг бол мэдчихэж байгаа бах. За энэ арилжааг ерөөдөө барьж явж хагаад яг сэрэн дээрээ торлуурлал stop loss break юм нараа гараа явцсан гэсэн үг. За яаж орсон бэ гэхээр за яаж орсон талаараа түрүүд лонгт бол зөндөө ярьсан. За parallel line дээр бол маш гоё rejection буюу за хариу үйлчлэл аваад байна. Тэр энийг бол дэшигийн бүр deadline parallel line хүртэл барья гэсэн бодол байсан боловч дунд нь юу гэсэн бэ гэхээр за энд нэг юмрхүү median line дээрээ гарчаад support авсан сайн. За тэгтээ өсөлт бол ерөөдөө нэг жоох удаашаад эхэлсэн. За тэгэд дахиад энэ тарах юм бол higher high хийж чадхаа болсон. За higher high хийж чадхаа болсныхаа хажуугаар бас нэг энэ дэжгөө
3 шалгасан, доороо 1 2 дахиад 3 шалгасан. Доошоос томталтай батарей нүүсцэн учраас за ихэд энэ батарейг доош нь хэсэрх юм бол шорт арилжаанд ороод баг зэргийн арилжаагаа хийж хийх маягтай хөдөлгөөн хийж бодсон. За дээр нь эндээс орсон лонг арилжааг медиан лайнаас доош орж ирэх юм бол хаана гэсэн брейк эвен дэс учраас энэ бол брейк эвен аут гарсан гэж болж байна. За энэ арилжааг бол бас яг Telegram дээр нийт тавьсан. Яагаад арилжаанд орох хэвээр шалтгаан зэрэгд бол бүр дэлгэрэнгүй тавьгуу ч гэсэн бүр яг эндээс бол шорт арилжаа харж байгаа шүү гэдэг бол тайлбарлаа явтсан. За яагаад шорт арилжаанд орсон байгаа. За энэ батарей нүүссэн. За дээр нэрх юм бол за нэг эндээс ингээ харах юм бол нэг царам мутаа ч гэсэн нэг юм triple top хөдөлгөн орж ирсэн. Дээр нэг шалгасан, хоёр шалгасан, гурав шалгасан. Үүнээс дээш явах боломжгүй. За бүр баг цаг руу ороод авах юм бол энд нэг жижиг юм head and shoulder батарей нас үүссэн байсан. За ихэд бол ашиг сэтгэлтийн үйлгийн дээр шууд шорт арилжаанд орсон. За түүнээс хойш л нэг ашиг ашигтай яваа. Одоо л стоп лоссыг орсон зэрэг дээр байшуулсан байгаа гэсэн. За энд нэг дэлийн том өсөлтийн хөдөлгөөн орж ирээд доош унаад ороод ирсэн учраас ихдээ стоп лосс брейк юуныг бол энэ авир үзөөчд бол дайчгүй. Тэгэхээр ханш дахиад нэг иймэрхүү өндөр савлгаа орж ирээд ямар ч ашиггүй баахан фит өлчхийн оронд мэдээж эндээс л ашиг хамгаалаад за ханш яаж цавсан надад бол ямар ч хамаахгүй би бол ашигтай байна гэсэн дүгнэлтэнтэй үлднэх. За ихэд иймэрхүү байдлаар менежмент хийгээд явчвал зүгээр шүү. За миний хувьд бол за 59 руу жоохон татхулуу гэсэн бодол бол байна. За яагаад 59 гэсэн коммент өчээрэй гэж хэлсэн бэ гэхээр биткойны 59 руу харж байгаа. 59 дээр юу байгаа вэ гэхээр за дахиад нөгөө хэдүүлгийн параллел аа. За тэгтээ 59 ихгүй ч гэж магадгүй яагаад гэвэл нөгөө эх хоёр өдөр spot ETF Hongkong-ийн биткойн spot ETF-ийн трейд эхлэнэ. Тэгэхээр бас нэг талаараа биткойн дээр эрэлт маань нэлээ бас сайжраад байгаа учраас хэдүүлгийн нийлүүлэлт сайн хаалгаар багасцсан. Тэгэхээр эрэлттэй бол ихсэж байгаа учраас бас эрэлт нийлүүлэлтийн хавьд дахиад тийш өсөлттэй үйл юм болж магадгүй. Тэгэхээр эх хоёр өдөр хүртэл энэ хэдэн шорт арилж байгаа барь гэсэн бодолтой байна. Тэгээ хоёр өдрөөс дайжгүй лонг арилжааны боломж гарчих юм бол тийш лонг бас арилжаанд аль хорноо гэхдээ орохтой бол харцангуй танаас хилээд явнаа гэж гэсэн бодолтой бол байна. За. За энд төчтөр бас юу болсон бэ гэхээр. Тэгвэл correction л орж ирээд ашаа унсан үнэлтэл орж ирсэн. За нэг USDT dominance тага жоо хөйлдүүлээ харчаа гэсэн. За энийг бол би яг өчтөр Telegram дээр оруулж ирсэн. За ихдээ бол доошсон магадлалтай батарей нүсгэд байна уу да гэдэг юм хандлагатай пост оруулсан. За тэр постны дараа юу болсон бэ гэхээр дээш нэг fake, хоёр fake яваад ямар ч үнэлтэл орж ирсэн. Батарейны баг ихсэн зүйл ихдээ бол ирээд буцаад таталттай өглөн бол ороод ирсэн маань. За тэгтээ USDT dominance бол хайрцсан гоо. Дээш чиглэл рүү тэмүүлэх хандлагатай болцсон. За яагаад гэвэл энэ дэжиг болжтой нүсэд. За багцэг дээр бол доод бол дээш шивтсэн. Одоо эндээс нөгөө correction хөдөлгөөн орж ирэх юм бол энэ өсөлт хөдөлгөөн иш ороод их хандлагатай гэж харж байгаа. Зөвхөн техникийн шинжилгээ харах юм бол тэгтээ нөгөө fundamental тага уяхих юм бол ETF мэдээг бол хязгаар хэдүүлээ мартаж болохгүй байгаад байгаа. За бүр том цагаар нь харах юм бол энэ маань л юм сайхан доош төр магадлалтай батарейн дотор яваа. Тэгэхээр энэ маань доошоо бүр сайхан стрэд ороод ирэх юм бол биткойн шүү сайхан өсөх боломжтой бол байна дээ. Үнц хөдөлгөөн, correction хөдөлгөөн, үнц хөдөлгөөн. За нэг иймэрхүү байдлаар явах боломжтой юм болов гэсэн таамагтай бол байна. За солоно дээр нэг шорт арилжаанд орсон. За солоно дээр яага шорт арилжаанд орсон бэ гэдэг талаар хэлцүүл. За энэ дээр бас нэг юм дээр маш гоё тааз байсан. 1 2 3 4 4 чуудгийн тааз дестрэлэн дээр нэрхэд бол энтри хийсэн. За шорт арилжааг энэ орчим хаацаа. Нэрхэд бол хангалттай гэж үзсэн учраас солон дээр хаацсан. За яагаад гэвэл хаасан бэхээр надад биткойны шорт арилжаа байгаа учраас ерөөд баг цаг дээр харж агаад за зөвхөн биткойно байрад үлдчихсэн солоног бол хаачих гэдэг байдлаар солоног бол хаацсан. За би юм би гэвэл сонирхолтой зүйл ажиглагдсан. Ямар ч уналт орж ирээгүй. За яг энэ баг зэргийн уналтууд орж иж байгаа ч гэсэн биткойн ял харьцангуй доош уналтын хөдөлгөөн ороод ирсэн байхад за BNB гэвэл харьцангуй сайн барьж исэн. За одоо бол харин сая энэ дээр харин нэг юм боломжийг алдсан юм шиг надад санагдаад байгаа. За энэ бол өглөө ч юм уу өчтөр шүн ирэхэд сэрүүн байсан бол тест ажгүй шорт арилжаа хийх боломжийг бол BNB дээр тун дажгүй
харагдсан. За хэдүүлээ ингээ харч одоо л. За би энэ бид нар шорт тарилжааг бол зөвлөн. За яагаад зөвлж байгаа вэ гэхээр би энэ бид нар юу болдөг вэ гэдэг талаар хэдүүлээ одоо зөндөө ярьж байгаа. Эндээс нэг шорт тарилж харчихсан. За энэ. За энэ бол дандаа лонч паддийн зураглууд л да. Яг хо лонч пад дээр илүү хөрөнгө босдог. Тэгээ яг илүү болд үргэлжлэлдэг. За яг launch pad буюу launch pool зайл нэгэн зарлах үед B&B-г ааш бол огцон өсдөг тий. За энд бол юу болдгоо цаана нь юу болдгоо гэхээр B&B-г хүмүүс аваад local гэсэн үг. За B&B-г авч local-од шинээр гарчиж байгаа төслөөсөө airdrop буюу за нэг farm юм хийгээд авдаг. За энэ farm-ийн үйл ажиллагаа дуусаад энэ coin шинээр list хийх үед хүмүүсийн BNB сулардаг. Тэгэхээр маш их хэмжээний BNB хүмүүс авч хадгалж агаад энд сулардаг гэсэн. Тэгээс сулраад зарлт өгдөгөө. Сулраад зарлт өгдөгөө. BNB сулрлаа, зарлаа, BNB сулрлаа, зарлаа. За урт хугацаанд арах юм бол мэдээж доор нь аваад байсан бол стил ашигтай. Гэхдээ богино цагийн арилжаа хийж байгаа хүмүүс нэг боломжийг өгдөг нь. Launch pool-ийн мэтэ гарлаа, BNB өслөө. За BNB-ийн тодорхой нэг 5 хоногийн хугацаанд лог хийлгэлээ. За 5 хоногийн хугацаанд дууслаа. Хүмүүс ерөөдөө маш их BNB-тэй болцсон. BNB суларчж байгаа учраас заахан BNB хадгалах хүмүүс байгаа, хадгалахгүй гэж үзэж байгаа хүмүүс нь бол доошоо BNB-г буцаад зараад Tether болгочихдөг. Тэгэхээр энэ дээр юу болдгоо гэхээр Tether-ийн dominance өсөд BNB-ийн ханш маань баг зэрэгтэй жоохон доошоо уналт өглөө орч хиймэрхүү хандлагуудад ажиглагддаг. Йоо, бараг л математикийн багш шиг л юм болж байна. За, тэгэхээр нэг иймэрхүү байдлаар ажиглагддаг. За, BNB-д бас нэг иймэрхүү паттерн байгаа. За, том маань эндээс нэг шорт арилж хараад байсан. За, миний хувьд том цагаар нь арилж байгаа гэвэл бараг ингээд та жоохон доошоо харчмаар л юм байна. За, тэгтээ 2 өн 5 өнгийн дараа фармын дуусгаад явъя. За тэгэхээр одоо яг арилжаанд орё гэхээр богн цагт нэлээд том хүчтэй уналтын кандлууд ороод ирсэн. Хэдүүлэнд нь юу хэрэгтэй вэ гэхээр үргэлж хоцорцсон бол арилжаа хийх хэрэггүй. Үргэлжлүүлээ. Мэдээж correction хөдөлгөөн орж ирнэ. Одоо чинь энд том уналтын хөдөлгөөн ороод ирсэн. Correction хөдөлгөөн орж ирлээ. Дахиад уналтын хөдөлгөөн орчихсон байна тий. Тэгэхээр хэдүүлэнд нь юу хэрэгтэй вэ гэхээр одоо correction дахиад уналт. Нэмэрхүү. Тэгэхээр хүлээх зүйл маань өөртөө юу байх вэ гэхээр энэ паттерныг хүлээн нөгөө паттерн дээр ордог оролт. Дээрээс риск, доороос паттерн сэтрүүлээ. Сэтрүүлээд pullback бол pullback. За pullback биш бол жижигхан ад паттерн дээр нь оролт. За энэ маягаар юм хэдэд арилжаанд орно. Тэг мэдээж 1 хуваарцж байгаа бол миний хувьд бол 10% олёч гэдэг юм даа. Скваа. За ерхэд бол 10 чанга бай зөв нёгийг алдчих байгаа бол ядаглаад нэг 5-ыг за скол 3 ихтэй 1 хэрц 3. За 1 хэрц 5 арилж яадаг вэ гэхээр чи дараалаад 1 алдлаа, 2 алдлаа, 3 алдлаа, 4 алдлаа. Тэгвэл энэ дэр чи 5 яштай гарчих юм бол чи нэг ашиг чи нэмэх нэг болчихож байгаа. Тэгэхээр чи 4 арилж алдсан ч гэсэн 1 арилж байгаа зүг ичих юм бол ашигтай байх боломжтой. Тэгэхээр энэ дэр бол сэтгэл зүгээ наад. За мэдээж байгаа бүх мөнгөөрөө арилж анд бити ороорой. Баг зэргийн хуваа эрсдүүлээд мэдээж арилж анд мөнгөний дүрмтэй бас риск ревардаа сайн тооцоод сэтгэл зүгээ бариад за яг энэ стрэлтэн дээр шорт арилжаанд ороод патэны дээр стоп лосс тавигдана гэж зад шин зөө орсон байлаа гэж бодъё. Энэ дээр л стоп лоссыг бол ахвал зөвхөн ерхэд бол энэ стоп лоссыг төвчээд дээшээгээ сунгаад байна гэдэг чинь өөрөө маш буруу. За за доош унчих юм биш үү? Доош унчих хөл гэдэг унчих ерхэд бол маш их миний ч гэсэн анх сурж байхад гарч ирсэн алдаа юм уу дансах тахгүй яарах штэ. За болчихгүй л үүдээ гээд унчихгүй л үүдээ гээд маржин нэмээд ликвидашн дэше нэмээд идэг. Тэгээд тэр зүсма данс ерхэд бол энэ орчим шатах юм уу те. За жишээ нь миний данс явлаа гэхэд энэ шатна гэдэг. Хүмүүс тэгээд ганц алдаатай зүйл нь хүмүүс алдагдлаа сайн төвчдөг. Ашгийн харин сайн ерөөсө төвчж чаддггүй. Өгн эсэргээрээ алдагдлаа бол сайхан хүлээдэг хүлээгээд за ашиг бол нэлээд сайн доош явуулаад төвчээд бариад байвал дайжгүй байдаг. Тэгэхээр ихэд бол энэ ханш маань дахиад дэшингээ явах юм бол чиний данс тэр шигтэй шатна. Тэгэхээр
бүх мөнгөө нэг арилжаан дээр алдаа зарилжаад худлаа мэн гэсэн юм. Дүнсэнд л хүрч болохгүй. Тэгэхээр системтэй зөв явахд бол дайжгүй. За энд бол нэг иймэрхүү гоё батэр нүссэн байна те. Одоо шийдтерлээ. Дахиад гоё батэр нүссэн байна. За тэгэхээр одоо ажиглах хэдүүлгийн гоё зүйл юу вэ гэхээр за би энэ зүгийг гоё онцлоод үгүй. За энэ зүг. Хэдүүл риск энэ хийж чадаагүй шүү дээ те. Боломжийг алдсан байна. Риск энэ алдсан байна. За дараагийн боломж юу вэ гэхээр батэр нэстрэлтэн дээр нэ энтри. За батэр нэстрэлтэн дээр энтри хийх юм бол хизээ стоплос хаанц стоплос тавих вэ гэдгийг бол за дээр ярьсан. Тэгэхээр трийг дахиад сайн үзээд өөртөө шингээгээд аваарай. За энэ хэмжээний стоплос надад хүнд байна аа. Айгүй хол тавигдах гээд байна аа гэж бодчихвэл доо харна. Доо энд. За энэ стрэлтийг төвччих. Доош унахчих. За доошо унаа дараад үлээ. Correction нөлөхөн буюу гой бэрштэй нь үүсэх юм бол there is risk доороос нь add entry. За магадгүй эндээс татлаа дахин дэше цаад pullback хөдөлгөөн ороод ирэх юм бол pullback дээр нь entry stop loss доош нь нэг ярьцсан дэж 3 юм уу нэг ярь 5 гэдэг байдлаар арилжаанд ерөөхдөө бол шинжилгээ хийгээ зөвхөн шинжилгээ хийдэг хүмүүс байх ямар нэг үйлдэл хийгээд арилж байгаа хэрэгээрээ за арилжаагээд алдаг төлөгээд байгаа бол арга барилаа нэг жоохон солиод үзээрэй. За дээр нь а энэ бол зөвхөн миний харж байгаа өнцөг. Тэгэхээр өөрийнхөө харж байгаа өнцөгтэй миний харж байгаа өнцөгийг зөвөр яхаа нийлүүлээд за энэ дээр бол тодлаа шааж ин да гэж бол тодлаа шааж байгаа гэдэг нь дүгнэлт өөр өөртөө итгэж болно. За ихэд бол өөрийнхөө за миний энэ нь болохгүй байгаа юм бол энэ хөрөөс авах юм байна уу надаас авах юм байвал өөртөө шингээгээд бас илүү баяжуулаад явж болно. Тэгэхээр яг намааг бол 100% даах юм бол угаасаа удлаа би шүн чамаагүй босч ирээ арилж байгаа хаачдаг. Үрээ босч байгаа арилж байгаа нэгдэг учраас тэр болгонд би хамт үжихгүй учраас та бүх айлхах өөр өөрсөндөө шингээгээд чихтэй арилж байгаа хэд бол бүүнд хийх нь хамгийн чухал байгаа шүү. Тэгэхээр таны ашиг бол таны ашиг гэхдээ бол миний алдагдал бол миний алдагдал таны алдагдал таны алдагдал. Тэгэхээр энэ хэдээ бол иймэрхүү байдлаа гандаа хин нэгнээс алдаа авно хин нэгнээс ал сигнал хайх шаардлага байл өөрөө илүү сурчих юм бол илүү амар шүү. За би энэ бид нар бас нэг иймэрхүү гоё чанал үүсгэсэн юм байна. Баунс арилжаа хийж болдог. Доороос нь long, дээрээс нь short. Доороос нь long, дээрээс нь short. Доороос нь long, дээрээс нь short маяг юм гоё. Арилжааны боломжийг энэ чанал үүсчих юм бол баунс игээд явчих гоё хандлагатай байдаг. За ингэхэд ингээд энэ дугаараа дуусгая. Энэ хөтөл үзсэнд баярлалаа. Баяртай.